Хүн орчлон ертөнц дээр хэрхэн амьдрах тухай. Цувралын 10 дахь хэсэгт таныг урья. За. Таны өнөөдрийн амрыг ирье. Мэргэн хүн хурц боловч юу ч зөсдөггүй. Мэргэн хүн хуруугаараа онилдог боловч цоолдоггүй. Мэргэн хүн шулуухан боловч даруулгатай. Мэргэн хүн гэгээлэг боловч гялалзаж гангардаггүй. Хүний хамгийн том алдаа бол хит ихийг хүсэх явдал юм. Хэрхэн хангалттай байгаагаа ч мэдэхгүй байх нь хамгийн өрөвдөлтэй эмгэнэл юм. Хамгийн том алдаа бол өрсөлдөн хатаарах явдал юм. Хамгийн том дутагдал бол алдаагаа хизээ зогсоохоо мэдэхгүй байх явдал юм. Аливаа асуудал эхлэхээс өмнө зогсоо. Эмх замраагүй байдал үүсгэхээс өмнө өөрийгөө тогтоон барьж сур. Том хүндрэлд орохоос өмнө жижиг асуудлыг шийдэж бай. Олон болохоос нь өмнө цөөхөнтэй нь харьцаарай. Амархан байхад нь хэцүүг нь их л. Хид хідэн жижиг үүрэг даалгавруудаар дамжуулан агуу их ажил үйлсэд ойрт. Хамгийн том мөнх ногоон нь жижигхэн суулгацаас эхэлж ургадгийг байнга сана. Мянган бэрийн аялал нь ганцхан алхмаас эхэлдгийг байнга санаарай. Хэрв та яаран үйлдэл хийвэл бүдэрч магадгүй юм. Хэрв та хөлийн үлмий дээрээ зогсвол доктортой зогсохгүй байж болох юм. Бүтлгүйтэл үргэлжлэн тохиолдоод байвал ихэвчлэн дуусах төхөж байгаа нь тэр байж болох юм. Төгсгөлд нь эхлэл шигээ маш болгоомжтой байгаарай. Даавг ойлгож ухаарсан хүн үйлдэл хийхгүйгээр бүтээгээд хийжигдэг. Харин даавгийн хандлага багтай хүн бол зорилгоо тавьж байж үйлддэг. Агуу хүн гэж өөрийгөө үнэлэх нь ухаарч чадаагүй шинж. Доогуурт өөрийгөө үнэлэх нь өөрийгөө мэддэг хүний шинж. Хамгийн агуу шулуун шудраг байдал нь аяндаа бүтээмжтэй болоод ирдэг. Бага зэрэг шудраг байдал нь аяндаа өөрийн танд сонголтоор хийгддэг. Буяны үйлсийн хамгийн их нь буян болж мэдэгддэггүй. Бага хам буян нь хизээч мартдаггүй буян байдаг. Бусдыг таньж мэдэх нь мэдлэг юм. Өөрийгөө мэдэх нь мэрэгэн ухаан юм. Бусдыг удирдах нь ур чадварыг харуулдаг. Өөрийгөө хянах чадвар бол үнэхээр агуу хүчирхэг чадвар юм. Өөртөө байгаагаа хангалттай байна гэж мэдэх үедээ л баян байна гэсэн үг. Хийх зүйлээ хизээ хийхээ мэддэг байх нь зохих ёсоор үйлдэлээ хийдэг хүний чадвар юм. Байр сууцаа хизээ барихаа мэдэх нь төвчээртэй төсвөртэй явдал юм. Даавтаа нэгдмэл ойлголттой амьдрна гэдэг мөнхийн амьдралаар амьдрна гэсэн үг. Та энэ миний яриад байгаа мэрэгэн хүнтэй хит ойртож чадахгүй. Гэвч та ухаарч чадвал тэр мэрэгнээс зайлсхийж чадахгүй. Бас та түүнд тусалж чадахгүй. Та түүнд хор хөнөөл учруулж чадахгүй. Та түүнийг алдаршуулж чадахгүй. Та түүнийг гутааж чадахгүй. Тэр эрхэн даруй мэрэгэн бол аль хэдийн хүмүүний тэнгэрийн доорх хамгийн энгийн эрхэн элч юм. За ингээд энэ видео танд таалагдсан бол өгөөмөр сэтгэлд лайка үлдээж, өрөөл бусдтай шеэрлэж тусал ухаанаа хуваацаарай. Танд баярлалаа.